дараалал дорсон гацууртын ордын төрийн эзэмшлийн хувь тогтоох тухай улсын хурлын тогтоолын төсөл дээр шударгаас эрхлэн бүлгээс завсарлага авч энэ төгтөгийн тухай хуулийн 46-д заасан дэгээр завсарлага авч байна. Өөрөөр хэлбэл энэ гацууртын ордын төрийн эзэмшлийн хувь хэмжээг тогтоох тухай дээр 34% хувь гэдэг дээр бүлгийн гишүүд ярилцаад тэгээд энэ дээр завсарлага авч ярилцсан зүйтэй гэж үзсэн учраас 9-р асуудлаа яах. Авлигатай мөн авлигатай тэмцэх газраас юу ерөнхийлөгчийн санаачилсан авлигатай тэмцэх газар авлигатай тэмцэх хариуцлага шударгаас бэхжүүлэх үндэсний хөтөлбөрийг хилцэх хэсгээр бас шударгаас эвслийн бүлгээс удаа дараа энэ ерөнхийлөгчийн зөвлөх хуулийн зөвлөх өнөр баярыг дуудаж энэ талаараас мэдээлэл авах гэж одоо дуудалсан боловч ерөөсө бүлэгдэр нэг ч удаа орж ирээгүй. Энэ асуудал дээр бас бид ярилцах ёстой байна. Лоозонгийн тунхаглалын шинжтэй зүйл байна гэдэг үднээс асууж тодруулъя гэж засварлаг авч байна. Хоёулан гас хоолоор ажиллах боломжтой. За өнөө маргааш хэлцэх асуудлын 7 байгаа гацууртын ордын төрийн эзэмшлийн хувь тогтоох болон авлигатай тэмцэх хариуцлага шударгаас өгсөн үндэсний хөтөлбөрийн 2 асуудлаар Монгол Ардын Хувьсгалт Ном, Монгол Улсын Ардчилсан Номын Шударгаас Өвслийн Бүлэгт тус бүр 5 хоногийн завсарлал өглөө